Энэ 19 дэдтэй wall hop-ыг авчих юм бол бичлэг дуусна. Тийм. Тэгээд бичлэг эхлэхээс өмнө манайх Seller Akira гэдэг спонсортой байгаа. Тийм. Тэр нь болохоор Grow Garden Pet, тэгээд State Brainrot-ын Brainrot талдаг яд зардаг. Тэгээд бас Shakes зардаг байгаа. Тэгээд тэднийхээ өгчлээрээ. Тийм, тэднийхээ мэд ярьдаггүй эдгээрээ маш тийм хүмүүс гавчруулдаггүй, хүмүүс мэд ярихгүй, мэд ярихгүй гэдэг. Тийм болохоор тэднийх мэд ярьдаггүй. А мөн дээр нь тэднийхээ сет мөнх нь болохоор тэд нар эхлээд та нар яаж худалдаа авалт хийх вэ гэхээр мөнгөө хийчин юу, эхлээд тэд нар та тэр хүн лүү мессеж чинь мессеж чихэд за хариу өгт нь хүлээн. Хүлээгээд танд яах юм болоо, юу, та хариу өгөөд та pet авъя, shakes авъя, Standoff 2 gold авъя, brainrot авъя гэх юм бол за brainrot нь болохоор 9 цагтаа brainrot-той гэж хэлдэг. За, тэгээд pet авъя гэх юм бол за тэр pet-нийхээ юу үнийг хэлж чинь байгаа pet-нийхээ. За, тэгчээд болохоор юу яадаг, их та нар мөнгөө хийчин онли манпэ юм бэлээ. Yes. Би нэг тэднийхээ судалтай авах, тэгээд спонсороо болгоё. 10K-гаар спонсороо болгож болох уу гэдэг. Тийм. Тэгээд би асуугаад тэр тэг тэг гээд 10K өгсөн. Тэгээд тэдний бол маш тийм safe юм бэлээ. Аа, тийм, тэгээд тэднийхээ үйлчлэлээ. За, одоо бичлэгэндээ орчих. За, одоо бол энийг ингээд авах хэрэгтэй юм да. Энэ 19 дэдийг авчиж би зүгээр урхан ингээд тавьж та. Би амар муу баатал гэдэг байна. Энийг авчиж бичлэг дуустаа. Энийг ингэж үздэг даа, guys. Ингээ чаддгүй шүү. Яаж яах бүр фифи санагдах юм. Йоо, чи. Чи чи би яагаад амарлаа. Яагаад чадахгүй байна. Энийг давтал би зүгээр яалаа. За. Одоо энэ ингээд үсрээд авчна. Аа, яаж чадахгүй байгаа бэ? Яаж чадахгүй? Йоо, чадсан. За, ийм үл бичлэгээ үзсэн танд баярлалаа. Тэгээд like хийх, subscribe дарахаа мартваа. Тэгээд энэ бичлэг дээр би бас аккаунтаа зарах гэж бодож байгаа. За, үнэлгээ бол 80K, тэгээд та нар 50K дарахгүй юу дөө. Тийм. Тэгээд Gmail салгаж өгнө. Gmail-ээс салгах чинь. Аа. Эсвэл та нар дээр та нарын Gmail-ийг холбоод өгчин. А эсвэл Standoff 2 аккаунтаар сольж болно. Тийм, тэгээд аккаунт танилцуулдаг бичлэг хийнэ гэж жаад. Тэгээд bye.